Сайн байна уу? Энэ туршилтыг хийж үзцгээе. За, би энэ савнаас энэ 11 гэдэг морины туршилт хийх хэрэглэгдэхүүнийг нь авч хэлье. Нийгмийн шилэн аяга байна. Ийм гялгар уут хэрэглэгдэж байна. Мөн ийм зурчихсан зураг байдаг юм байна. Энэ зургнуудаар нь ямар нэгэн зураад юм уу будах юм байна. Ус хэрэглэгдэх юм байна. Эмээ энд усаа бэлдээд тавьчаад усаа хийгээд бэлдээд тавьчаа. За, эндээс энэ усыг энэ барианы шил рүү ингээ хийх юм байна. Ингээ хийгээд, за, ингэж хийчээд, за, хоёулаа миний охин алийг будах юм? Алийг яа? За, энийг нь ав. За, хоёулаа энэ чи аль өнгөөр нь будмаар энэ миний хүн аль нэгэн өнгийг өөрийнхөө гоё өнгө сонгодог өнгөөр буд. Энэ бараан өнгөтэй юм байна. За, энэ гоё өнгө байна шүү дээ. За, чи энэ эднээс ав. Энийг нэмээ тодруулагчаар хэрэглэх юм байна миний охин. Тэр тодруулагчаар хэрэглэнэ. За, болчихсон уу? Чи өнгө авчихсан уу? За, эмээ энэ өнгөнүүдээр будъя за. Эмээ энийг будах юм байна за. За. Энэ будгийг миний хамаагүй ингээ гоё будаад өгөх гоё болох уу? Яаж гоё гарах вэ мэдэхгүй. Байтайгаа хоёулаа туршиж үзье за юм. За, миний охин ингээд энийг одоо ингээд тойруулаад хайчлах нь шүү дээ, мэдэв үү? Хайч хэрэглэхдээ миний охин болгоомжтой хэрэглэж байна. Харьцтай хамаагүй харьцаж болохгүйгээр хайчлана за. Тэгээ хоёулын нэг ингээд хөөрхөн ингээд гоё дугуй хайчлах нь шүү дээ. Зураасыг дагуулаад хайчлаарай за миний охин. Эмээ энийг хайчилчээ. Тэгээд гялгар уутандаа хийжээ. Их гоё юм болох гал ах шиг байна шүү. Чи тэр их гоё юм хийх гээл ах шиг. За манай хайчаад эвтэйхэн гоё хайчлаарай за юм. За, одоо энэ дээр энэнийхээ ямар нэгэн энэ зургийнхаа ямар нэгийг энэ дээрээ ингээд тодруулна. За юм. Ингээд тодруулаад хоёулаа үзье за. Ингээд энийг одоо усандаа хийгээд дээрээс нь харах юм байна. Аа. Эндээсээ болохоор ингэж харагддаг юм байна. Аа. Одоо миний охин хийгээрэй. Эмээ хийчлээ те. Миний охин одоо хийгээрэй. Тэгээ хийгээд дээрээс нь хараарай миний охин. Энэ яаж юм бэ? Ингээд дээрээс нь харах дээр яаж юм бэ? Ингээ хар даа. Ингээд хар даа. Ингээд харахаар нөгөө нь улаг байхгүй болчихсон байна те. Ингээд доогоос нь Аа тий. Ингээ харагдаж байгаа. Эндээс нь харахад харагдахгүй байна те. Тий. Тий. Тийм байна. Аа, тийм байх нь шүү дээ. Аа, тийм. Тийм байна. Энэ хараа. Тийм байгаа ч миний охин. Ингэхээр миний хүүд харагдахгүй байна. Тий. Тийм. Ингэхээр харагдаж байна одоо. Аа, эмээд нь ингэхээр харагдахгүй болчихж штэ. Аа, ингэхдээ энэ харагдаж байна. Тийм байна. Энэ усан дотор хийгээд энэ зураг ингээд алгуулгасныг харж үзлээ. Ингээ гоё сонирхолтой байна тийм миний хүү. За, баярлалаа. Баяртай.